Ардын наадгаа ёсныг эрхэмсэ гэж аав бидэнд сургасан. Бүрэн цагаагаа ахрын нисгээ дээр цацлаа. Зүүг нь хойсон цагаа дэвзээ бөөрхөн буусан. Хонь ямаа хоёр хонь ямаа тэмээ морь ховоор тохоо хон хүртэл буусан. Эзэд эцсээр хөндөж харваадаг. Эртний ясныг дүү төрсөн. Хонь ямаа хоёр хоорондооны найсаг гэж зүүдгэлсэ. Хонь ямаа хоёр мөрөгдөсгийг хоёр нүдээрээ харсан гэж зүүдгэлсэ. Хэлдэггүй юм тэнгэр задарна гэж тэнд суусан эмээ хошигсон. Ардын наадгаа ясныг эрхэмсэ гэж аав бидэнд сургасан. За. Одоо цээжлэх юм уу?